сонсогчдийн оройн амгаданг айлтхыг 7 хоног бүрийн нэм гаригт таны гэрийн хамар шин зочоор сонирхолтой ярилцлага өрнүүлэх гэж байдаг. Сайн уу санаа нэвтрүүлгийн нэгэн шин дугаар эхлэхэд бэлэн боллоо. За нэвтрүүлэгт маань ямар зочин өргөцснийг хамтдаа харахаар дэлгэцэн хэдэн орон анхаарлаа хандуулъя. Энэ салбартаа сэтгэл зүрхээ зориулсан төмөр замчид тэр дундаа Улаанбаатар өртөөний нийт хамт олонд түүхт 70 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Тэгэхээр сайн уу сайн уу нэвтрүүлгийн энэ удаагийн тусгай дугаар Улаанбаатар өртөөний 70 жилийн ойд зориулагдсан гэдгийг үзэгч та бүхэнд хэлэхэд таатай байна. Өнөөдөр нэвтрүүлгийн маань урилгаар хүрэлцээрсэн Улаанбаатар өртөөний үе үеийн ахмадууд, за удаа ажиллаж байгаа залуу халуун олсон хүмүүс та бүхэндээ түүхт 70 жилийн ойн баярын мэнд хүргэе. За ирсэн зорьсон бүхнийг өртөөлөн ухтаж өвдөж мордуулдаг. За илгээсэн ачаа бүхнийг хариуцлагатайгаар яг эзнийх нь гарт хүргэдэг Улаанбаатар өртөөний хамт олонний түүх 70 жилийн энэ хугацаанд түүх амжилт ирээдүйн зорилгоос ярилцахаар өнөөдөр эрхэм хүндтэй хамт олноос төлөөлөл олон эрхэм зочдыг урьсан. Ингээд нэвтрүүлэгтээ эхний зочноо өрье. Улаанбаатар төмөр замын тээвэр зохицуулалтын албаны хөдөлгөөний аюулгүй байдал хариуцсан байцаагч Шарын Батцайхан өнөөдөр нэвтрүүлгийн маань эхний үйлчлэгч хэлсэн байна. За таныг урьж байна. Сайн байна уу? За урьсан манд давсан танд баярлалаа. Баярын мэнд хүргэе. За ихдээ хамт олонтойгоо мэдчилгийг урьж байна. Ба та бүхэнд наран мэдээ хүргэе. За. За таныг суудлаар урьж байна. За энэ өдрүүдэд төмөр замчид тэр дундаа өртөөчд маань одоо түүхэн айгаа тэмдэглэж байна. Тэгээ UBS телевиз Улаанбаатар өртөөний энэ айн хүрээнд уран бүтээлээр их хамтран ажиллаж байна. Тэгээ энэ хугацаанд та бүхний түүхийг нэлээд судаллаа. Түүх нь их сонирхолтой юм билэ. Анх одоо галт тэрэг өртөөнд орж ирсэн өдрөөр түүхэн өдрийн одоо тоолж эхэлсэн. Манай Улаанбаатар өртөө албан ёсоор нээгдэж, өргөн цар хүрээтэй ажил албагүйцэтгэж эхэлсэн үе бол 1949 юм шүү дээ. 1949 оны 11-р сарын 7-ны өглөө би ер мартад буюу хүмүүс октябрын баярын жагсаалаас тараад Улаанбаатар өртөнд ирцгээсэн. Тэгээд өргөн төмөр замын нээлтийн зулаан болсон. Өртөөний үүд давтсан арын талбай пиг дүрэн хүн бүх аймагаас бүгдээс нь төлөөлөгчөж ирсэн байдаг. 14 цаг 15 минут болж байхад адны галт тэрэг орж ирлээ. Цугларсан олон алга ташиж ураа гашгараад хөгжим дугтах марш нэчиг нээдл өртөөний нэгдүгээр замдар нунлан босгож туглоо зонгорч имсэн хаалгаар галт тэрэгний цуваа аахаж ухалсаар нь орж ирж билээ. Цуглааныг мөн цэн дугаа нээж туу тайчилж сэдэн болдраг үкэлсэндээ Төмөр зам бол зөвхөн одоо цагийн сайхан тээврийн харилцаа болон манайд ирж байгаагаар барахгүй харин манай улс ардын аж ахуй соёлын хөгжил шин үлэмжийн дэвшилтийг гаргаж манай ард түмний ажимдрал соёлын хэмжээг ихээхэн дээшлүүлж манай орны хөгжлийг хурдтах маш их чухал гэж болж байна. За тэгээд бас түүхээс нь ярилцаад таны хувьд төмөр замтай ажил амьдралаа хизэнээс холбов гэд яарэ. Яахан сандралтай байна уу? За. За энэ жил одоо манай төмөр замчдын түүхэнд бас тэмдэглэгчтэй олон сайхан үйлдэл болсон ийм сайхан жил болж байна. За Улаанбаатар төмөр замын маань 70 жил одоо өнгөрсөн зам болж өнгөрч за одоо ингээд бас төмөр зам дууган өртөөдийн маань бас 70 жилийн ойн баяр одоо энэ өдрүүдэд ингээд болж байна. Бүх төмөр замчдаа бүх өртөөнийхэн доо 70 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа та бүхэндээ Алан байрыг минь төргийа. За. За, таны
Албын хувьд бол төмөр замын хэмжээнд тээвэр зохицуулалтын алднаас яг төвийн хэсгээ хариуцсан байцаа гэж мэдээж ажил амьдралын одоо нэгэх хэсэг бол Улаанбаатар өртөөний хамт олонтойгоо холбоотой болоод энэ хамт олноос бас биднийг төлөөлөн түүхий маань ярилцаасаа гэж сонгосон гэж бодож байна. За Улаанбаатар өртөөтэй ажил амьдралаа ер нь хэрхэн холбов, хэрхэн төмөр замчин болж ий? Түүхээс яриа гайх. За төмөр замтай 1982 онд одоо Өчнөн Улаанбаатар төмөр замын техникум гэж байхад тэнд одоо ашигтай мэдлэгээ сурсаж за ингээд Улаанбаатар төмөр зам гэдэг альтаа бол одоо 30 гаруй жилийн өмнө одоо ингээд ажил амьдралаа холоод одоо хүртэл ингээд ажиллаж байна. Тэгэхээр Улаанбаатар өртөө бол төмөр замын тээвэр зохион байгуулалтын албаны бол тэргүүлэх өртөө гэж одоо бас түүхийн уншиж нэвтрүүлгээнд бэлдэж байхдаа би бол онцолж харж ила. Тэр утгаараа төмөр замын хэмжээний ачаа тээвэрлэлтийн ер нь бараг 50% дангаараа гүйцэтгэдэг гэсэн. Ажил үүргийнх нь хувь ер нь төмөр замын салбартаа Улаанбаатар өртөөний хамт олон маань ер нь ямар хувийн нэрээр оруулдгийг гэж бас та дүгнэж хэлээ. За тэгэхээр манай Улаанбаатар өртөө бол одоо төмөр замын ууган өртөө гэж түрүүнд нь одоо хэллээ. За энэ жил одоо тэгээд ойгоо тэмдэглэх гэж байна. Тэрнээс хойш одоо энэ Улаанбаатар өртөөний уугийн хамт олонны одоо хийсэн бүтээсэн амжуулсан энэ ажлыг таашаад бол маршгүй. А зөвхөн одоо сүүлийн үеийн одоо өнгөрсөн жил одоо манай төмөр замшд 26 сая тонн ачаад тээвэрлэхэд бол голлог үүрийг бас гүйцэтгэж оролцсон гэсэн ийм л өндөр амжилттай захын жишээ нь бол энэ байна. За товч тодорхой ер нь төмөр замынхаа хагас сэргэжүүлсэн үйл ажиллагааны горимтой гэдэг шүү дээ. Тэгэхээр ер нь товч тодорхой байдг юм уу? Ер нь яриа бүх зүйл нь. Ер нь бол манай төмөр зам бол босоо удирдлагатай. За хуучлаар бол хагас сэргийн зохион байгуулалтаа ингэж бол одоо өөрийн гүйцэтгэж ирсэн уугийнх юм байна. За тийм учраас одоо бид ч гэсэн одоо шинээр ажил амьдралын гараагаан эхлэхдээ бол бас хөдөө шугам замаас бас тухайн мэрэгжлийн хамгийн бага албан тушаалаас эхэлж одоо ингэж ажил амьдралаа эхэлдэг. За миний хувьд бол 1986 оноос Улаанбаатар төмөр замын Багнуур бүтэнөөс эхэлж одоо ажлын хангараа эхэлсэн. Тэгэхээр түүнээс хойш одоо Багнуурстой, Улаанбаатарстой алтарны хөдөлгөөний зохицуулагч, ахлах зохицуулагчаар ингээд нийтдээ 25 жил ажиллаж байна. За сүүлийн одоо 6-7 жил бол одоо энэ төвийн хэсгийг хариуцсан байцаг цар ажиллаад ингээд явж байна. Тэгэхээр Улаанбаатар өртөөнд таны эрхэлж ирсэн албан юу вэ? Би Улаанбаатар өртөөнд давын төсвөөр гэж ажиллаж байна. Хамгийн гол Монголдо байгаа. Тийм, Монголдо ганцхан ийм одоо технологийн байгууллага байгаа. За тэр дээр бол одоо хойноос урдаас ирсэн энэ одоо бүх ачаавараг бол одоо хүлээ авахч нарт одоо ялгаж хурдан шуурхаа үйлчлэх. За галт тэргийн буцаагаад одоо ачсан одоо явах энэ ачаануудыг зөөвөрлөх. Одоо манайхан танилцуулж найруулгач гэж яриад байдаг. Галт тэргийн найруулгач гэдэг албан тушаал байдгийн. Тэр улсууд манай одоо найруулаад давтараа авчираад одоо хайшаа хайшаа явахгүй ялгаж ангидаад ингээд гастыг бэлдэж явуулдаг ийм улсууд байт юм аа. Би өөрөө телевизээ болохоор найруулагч гэдэг албан тушаал их тийм сонирхол татсан. Галт тэргийг одоо яаж найруулах уу гэд. Одоо телевизийн найруулагч бол ойлгомжтой ч одоо галт тэргийн найруулагч юу хийж байна? За зах зээлийн үед одоо бас шогчих юм болсон юм ч юм уус нэг юм яриа байдیں۔ Нэг телевизээс хүн очиад найруулж хийж гэсэн хүн ажилласан гэсэн юм байна. Тэгээ төмөр зам найруулагч гэж байт юм байна. Яваад очсон гэсэн. Та яг юу нэ? Анкет бүглээ. Тэгээ тэгсэн чи одоо найруулагч гэдэг одоо манай найруулагч ажлыг харч байгаа. Энэ найруулагч гэсэн юм. Би ингэж найруулж чадахгүй. Ийм найруулдаг. Ийм найруулдаг юм биш лээ. Тэгээ буцаа явж гисэн гэсэн. Одоо нэг тийм шага яриа юм аа нэг тийм байдгийг. Тэгээ галтэргийг юу нэ? Би найруулж байгаа энэ олсууд байна одоо өртөөд төр бол олон салаа салмар зам бол олон клиентүүд олон энэ хүлээ авч нар байдаг. А тэдний атсан ачаа вагоануудыг бол одоо бүгдийг цуглуулж хүрх хөчөөр нангилж ингэж одоо нэггээр үзвэл одоо цаанаа нь оруулж ингэж багцлаад тэгээд галт тэрэг болгож тавиад за тэгээд одоо дефогоос зүтгүүрээ аваад бэлдээд явуулдаг ийм л улсууд бол одоо найруулгачсан ийм албан тушаалтай улсууд байдгийг. За тэрний дараачих ажлыг бол өртөөний туслах жижүүр жижүүр за ингэж төсвөжл гэсэн улсуудын дараа дараагийн төхөлдөлт ажлуудаар бол энэ галт тэрэг маань дараагийнхаа очих газар ингэж очдог юм жоонтой.
төмөр зам бол одоо бараг 20 орчим мянган ажилтан албанчтай нийтдээ бүгстэй юм а. Гэтэл галт хэрэг гээд бид нар бол нэг урт галт хэрэгэл яваад ийн гэж ойлгодог. Гэтэл тэр галт хэрэгний элчит хэрэг толгойг нэг байгууллага хариуцж байна. Тэр дунд байгаа вагоонуудыг нэг байгууллага хариуцж байна. Тэн доторх хувь хүний зорчигчийг нэг байгууллага хариуцж байна. Ачаа тээврийн тэгэхээр энэ бүх зүйлийг ингэж уялдаж зөв зохион байгуулж ажиллана гэдэг бол үнэхээр ч одоо тэр хагас зэрэгжилтийн зохион байгуулалтаар удирдах явуулахаас ч аргагүй юм хариуцлагатай салбар. За тэгээ Улаанбаатар өртөөндөө та бас ажиллаж байгаад одоо Улаанбаатар төмөр замын хэмжээнд ер нь одоо нийт нь хөдөлгөөний аюулгүй байдлыг удирдах гэхээр дэвссэн гэж ойлгож байна. Мөн үү? Албан тушаал юм даа. Тий. За одоо энэ хуучин ажилчдын хамт олонхын ажлыг бас аюулгүй байдлын талаас нь бас хяналт тавьж ажиллаж байгаа гэсэн үлдээ. За одоо гаднаас хамт олонхын ажил үйлсийг харахад хамт олонхын ажил үйлс ямар явна? За яг гаднаас урд нь дотор нь ажиллаад ингээд байж байхад бол юм болоод байгаа бүтээд байгаа юм шиг л байж дээ. Юу яг ингээд шалгадаг хяндаг байцаадаг хүний нүдээр харахад бас жижиг санжиг том шүшс бас жижиг шажиг одоо технологийн юм уу янз бүрийн засаг сайжруулах байна. За айн өдөр нь хатуу үг хэлчихв яв. Зүгээр үү. За тэгэхээр мэдээч аливаа хүн бол ажлын гараан дээр очиход бол өөрт нь зааж зөвлөдөг, чиглүүлдэг одоо нэг осны багш гэж хүн байх хэвээр тийм ээ. Тэгэхээр төмөр замд амьдралаа холбоход таны одоо удирдан чиглүүлж энэ алдаа гаргаж болохгүй энэ хариуцлагатай ажлыг ямар хүн чиглүүлж байв? За би багшны хөтөнд явж очиод ингээд хаах цайл одоо яг энэ туслах найруулж гэж одоо манайх нар бол одоо вагон хасагч туслах найруулагч юм бэ. Найруулагчид орчин бас тэр албан тушаалтан биш үү? Тэгэхээр найруулагчтай дээр үнчин бас захирагдана. Бид тэр цэгүүд гэж одоо олон жил ажилласан туршлагатай ийм хүн байсан. Тэр үний дагаж одоо тэргний туслах найруулагч, за найруулагч. За тэгээд цаашаа бас өртөөний жижиг гэдэг ажлыг бол тухайн өртөөн дээр байсан тогтохож одоо бас олон жилийн туршлагатай ийм үний дагаж одоо төний жижиг болж байгаа. Аа. За тэгвэл өөрөө бас шав бэлдсэн үү? Аа, шав бэлдсэн. Аа. За. Тэгээд том замд одоо 30 40 жил ажилласан би нэг гурван шав бэлдсэн мэдээ. За. Тэгээд одоо 20 шав байна. Албадын дарга нар болцсон одоо ингэ явж байна. За, нэг шав маань одоо яг миний тэр төрөний анхны одоо тэр 25 жил хийдэг ажлын одоо тэр галт тэрний үйлчлэгийг ахлах зохицуулагч гэдэг ажлыг хийгээд одоо ингэ явж байна. Нацтай чиглэл зорилго байна. Аа. А хоёр албаны дарга шав маань одоо манай тээвэр зохион байгуулалтын албаны дарга зовсон зорилго байгаа. За нэг шав маань дараагийн шав маань одоо хүний нээцийн форцгийн албаны дарга бүрдүүлж хийх зорилго байгаа. Аа. Одоо шав нар нь багшигаа удирдсан явж байгаа юм уу? Нотрилгүй явах болно. Тэгэхээр ер нь юм одоо анх багшийн хуваар зааж зөвлөж ирсэн одоо дарга болсон ер нь багшаа гихүү одоо ажилтна гэсэн байр сууринаас сарцсан. Яг алба бол алба шүү дээ. Тэгэл тий. Үүрэг өгөөл. Тий, үүрэг өгөөл хийх хийгээд хийгээл гүйцэтгэл гээд цагаас одоо ажлынхан сэтгэлийг илтгээл мэдээлэлээр хангах зэрэг явжлаа гоо. За та өнөөдөр ээлжтэй байсан уу? Амарч таарсан уу? Би энэ өдрийн 8 ажилласан гэсэн. Өдрийн 8. Өнөөдөр бол ажлын өдөр. Тэгээ өнөөдөр дараасаа чөлөө авсан уу? Тэгээ бид нар одоо бол өнөөдөр бол одоо халдвар шугам замаараа 3 дахь өртөө зөвлөгдөөр явж бас хяналт шалгалт хийдэг ийм өдөр байна. За ийм хариуцлагатай ажилласаа цаг зав гарган нэвтрүүлгийн маань урилгыг хүлээ авсанд баярлалаа. Та сайн уу сайн уу нэвтрүүлгийг өмнө бас таарч үзсэн бол нэг онцлогтой мэдэх үү? Үзчихээс. Аха. За тэгвэл сайн уу сайн уу нэвтрүүлэг танд зориулж нэг эрхэм хүндтэй зочин нэвтрүүлэгтээ урьсан. Аа за. Зочин хүлээж аваа ярьсахаа үргэлжлүүлэх хэрэгтэй л нөө. За. UBS телевизийн сайн уу сайн уу нэвтрүүлгийн урилгаар Улаанбаатар төмөр замын хувь нэлүүлсэн нийгэмлэгийн хүний нөөцийн албаны дарга пүрэв дөрж хүрэлцээрсэн байна. За сайн байна уу? Өрсөлдөөн маань хүлээ авсан баярлалаа. Тань баярын мэнд хүргэе. За багштайгаа уулзъя. За зүгээр зүгээр. За энэ цуг ярилцлагаа үргэлжлүүлье. Утгаштаб хоёр UBS телевиз дээр сайн уу сайн уу нэвтрүүлгийг хүлээн авч үзэж байна. Өнөөдөр нэвтрүүлгийн маань эрхэм хүндтэй зочид
Түүхт 70 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Улаанбаатар өртөөний хамт олон за эхний зочин маань Улаанбаатар төмөр замын хөдөлгөөний аюулгүй байдлын байцаагч Батсайхан. За бидний ярилцлаган дээр бас эрхэм хүндтэй зочин хүрэлцэн ирлээ. Улаанбаатар төмөр замын хүний нөөцийн албаны дарга Пүрэв Дорч. За таныг цаг зав гарган хүрэлцэн ирсэнд баярлалаа. Түүхт айн баярын мэндийг хамт олондоо хүргэхээр хүсэж. За ингээд Улаанбаатар өртөөний хамт олонд удахгүй болох гэж байгаа. Түүх 70 жилийн баярын мэндийг хүргэе. Улаанбаатар төмөр замын гол томоохон өртөөний нэг болсон Улаанбаатар өртөөний маань ажил үйлс жилээс жилд улам өөдрөг байгаа. Цаашдаа ч одоо энэ нэг шүчээ алдахгүй юна гэдэгт бидний зүг сэтгэж байгаа. За. За өнөөдрийн хувьд сайн уу нэвтрүүлэх юм маань урилга бол бас онцлогтой очисон. Тэг өнөөдөр яг энд хүрэлцэн ирэхтэй бол шавийн хуваар хүрэлцэн ирж байгаа тийм үү? Тийм. За Бацаахан багштайгаа ер нь анх хэдэн онд баг шавийн байрлалыг хэрхэн тогтоож байв? 2000 оны 6 сард анх захин зохицуулах хэлцэд галтрын нүүдлэн зохицуулагчаар ажилд орох үедээ багшаахан хоёр дахь шавь нь олж ирсэн. Тэгээд энэ үний тусламж дэмжлэг гэхээр одоо өдөө зэрэгтэй Улаанбаатар төмөр замд ажиллаж байгаа тул их баяртай байдаг. Бүтээр бол яг анх бол Улаанбаатар өртөөнд бол уулзаагүй. Арай өөр газар Алан дуул анх уулзсан л да багшаа болсон. Дараад нь ямар ч байсан ажил хэрэгний шумуур явсаар гол бүтээр Улаанбаатар өртөөнд иргэд хамт ажиллах бас аз тохиолсон байгаа. Тий. Тул их баяртай байдаг. Гэсэн өнөөдөр бас одоо хамт ажиллаж байна Улаанбаатар төмөр замын удирдах газар. Аа өнөөдөр бас л одоо бүтээр арай хоёр өөр чиглэлтэй бас бид бас хүний нөөцийн чиглэл явсан. Манай багш бол хуучин албанда төр зөвхөн байгуулалттай албанда халтрын хөдөлгөөний аюулгүй байдлаар зөвсгийн мэсэгч хийж байгаа. Өмнөдтэй байнга холбоотой л байдаг л да. За шавийнхаа ороод ирнэ гэж санаанд нь орв уу? Хотел орж ирсэн нэг юм ирэх байхад гэж бодож байсан. Нэг оо за мэдчихсэн юм байна те. Тэгээд энэ нэвтрүүлэгч дандаа сюрпризтэй байдаг. Би ганцаараа. Би тэрийг хилүүлэх гээд уул нь асуусан та чи одоо үздэггүй юм шиг л яриадсэн юм тест. Мэдчихгүй гээд. За тэгээд мэдээж шавь нь бол өнөөдөр цаг зав гарган хүрэлцэн ирнэ гэдэг бол багштай бас хүндэтгэл үзүүлж байгааг нэг илэрхийлэл. Шавь нь өнөөдөр бас төмөр замын салбартаа хүний нөөцийн албыг тэргүүлэн явна гэдэг бол сайн сайхан яваа шавь нарынх нь одоо илэрхийлэл шүү дээ. Би энэ Атомны хааны төрийн хэсгийг хариуцсан байцаагчаар томлогдоод одоо 7-р жилдээ энэ юм дээр ажиллаж байна. Тэгэхээр энэ хэсэгт бас манай шав сая жил гаргахны өмнө бас Улаанбаатар өртөөний шуурхай ажил эрхэлсэн орлогч дараагаар ажиллаж байгаа ойлаа. Аа тэгээд ойлаа одоо яг нэг юм их одоо хоёр цаас нэгэ хөвөж ажиллаж байгаа юм да. Тэгээд нэгний хаада бас энэ манай суудаа хариуцсан. Аа би хариуцж байгаа усуд нь янз тавийн заавар зөвлөгөөг нь аас заримдаа бас тодорхой хэмжээний шалгалт үзүүлэх янз бүрийн юмнууд нь хавна. За ийм байх тийм байх гэж хоёулаа юм ярина. Ажил амьдралынхаа юмнуудыг одоо ингээл мөнхийл одоо тэр багшаа бусдаасаа хойш холбоотой л яваад байгаа. Тий. За амьдрал дээр албан өрөөнд таарахд багшаа гэх үү та? Цаашаа гэх үү? Тэр болгоо бас таарлахгүй. Тий. Яг албан ажлын үед бол бас тийм хайцаад бол бас жоон зохомжгүй байдаг. А тэр үедээ бол бид нэр тухайнхаа нийт ярьсан заснараа бол албан шалаар нэрэд явж байгаа. Илүү чөлөөтэй үедээ бол байнгын хэлж байгаа. Ер нь бол манай агч нэг 3 шав 4 гэсэн гэж ярьдیں۔ Хамгийн том шав нь одоо манай л овсон гэдэг тэр зөвхөн байгуултын албаны дарга залуу байгаа. Хоёр дахь нь би, 3 дахь нь баг нь нацагт орж гэдэг одоо бас тэр зөвхөн байгуултын албанд халтрын нөлөөг нэхлэх зөвшөөрөл шийдэж байгаа. Халтрын зүйл яаж бас нэг залуу байгаа. Энэ 3 сая 4 сая хайгуу явж байгаа гэж бодож байгаа. Нэгүр манай багш бас байсаг л барах тийш тэрийг бас олон хэлэхгүй хаана гэлээ. За тэгэхээр мэдээж нэвтрүүлэгтээ төмөр замын одоо салбар гэж энэ том салбарын хүний нөөцийн бодлогыг барьж байгаа хүн эрснийх мэдээж одоо өртөөний одоо залхамж халаа тий өртөөний хөгжил хүний нөөц бэлтгэх бодлого ер нь хэрхэн явагдаж байна гэдэг яриаг асуухан зүйтэй байх гэж байна. А сүүлийн үеийн хүний нөөцийн бодлого бас нэлээд онцлогтой болсон л тоо. Энэхүүтэй бас нэг хөдөө орон нутгуудаар хүний нөөц харьцангуй таа багтай төвдөө осны төвлөрөөд хүмүүсэнд төвдөө амьдрах сонирхолтой юм болсон. А ер нь төмөр замын систем өөрөө сургуулаа төгсөөд анхнаас нь ажлын гараагаа доороос нэхлээд шат шатныг ажлуудыг хийж яваад
дээр нь гардаг ийм л ажил л да. А энэ жил бас Улаанбаатар төмөр зүүн хэмжээнд хүний нөөцийн бодлого мэт хөрөнгө боловсруулсан. Нилээдгүй ажил боллоо бас нэг жил гарын зурлаж чинь бодлого мэт хөрөнгө гаргасан. Энэ дээр ч гэсэн одоо карьер төлөвлөлт гэдэг зүйлийг бас нэг юм тодорхой оруулж гүсэн байгаа. Би Улаанбаатар өртөөний түүхэн айн нэвтрүүлгийг хийхдээ бүх өртөө дээр нь очиж одоо танилцаж зураг авалт хийсэн. Зарим өртөө онцлогтой байсан. Дөрвөн эмэгтэй байсан. За тав эмэгтэй байх ч тохол бас зарим тохол. Тий, одоо тав хүсвэл тэгээ надад бол тэгж санагдсан л да. Төмөр замбал их хариуцлагатай, хүнд хэцүү, нөгөө дөрвөн цагийн эргэлтэнд цас бороо одоо шуурга ямар ч үед тэнд одоо галт тэрэгний аюулгүй байдлын хөдөлгөөнийг одоо зохицуулаа байж байгаа бүсгүйчүүд ингээд дөрвөн цагийн эргэлтээр ажиллаж байгаа гэдэг бас л хатуул юм шиг санагдсан. За ер нь тэгээд боломж нь л хэрэг юм да. Тэгээд ер нь сүүлийн үеийн төгсөгч нарын одоо нэг баримжаа гарах юм бол нийт төгсөгч нарын маань нэг 60 гаруй хувь нь нэг их эмэгтэй. А тэгээд эмэгтэйчүүдийн маань манааны жагсаалт нь харахаар харьцангуй эрэгтэйчүүдээс өндөр. Тэгээд ирэхээрээ сургууль сонголтууд дээр эрчүүдийн дээр орчдөг. Ийм асуудлууд бий бий. Тэгээ одоо нэгэн сургууль төсөөд ирж байгаа хүмүүсийг бид нэр цаашаа гэх бол боломжгүй ш. Бид нар өөрсдөө мэрэгжлийн сургуулаараа дамжуулаа төсөж байгаа учраас бүгдийн л ажлын байраар хангана. А гэхдээ энэ охид өгнүүдээг хурдан хугацаанд даалгажуулаад тэгээ төврүүгээ аль болохоор хурдан татгал ийм ажлуудыг л тухайн газрууд нь жоохон маглал авчих. За тэгэхээр нэвтрүүлэг маань бас олон зочинтой байгаа учраас та хоёрынхоо онцлон ирсэн яг энэ хэсгийн ярилцлага өндөрлөө. Тэгээд багштай одоо хүндэтгэл үзүүлж хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За мөн бас шавда тодорхой илэрхийлээд энэ хэсгийн ярилцлага төр өндөрлөө гэдэг. За баярлалаа. За тэгээд энэ сайхан нэвтрүүлэгт Улаанбаатар хэсэг Улаанбаатар өртөөний маань хамт олон бас хүндэтгэн урьж оруулж байгаа Улаанбаатар өртөөний хамт олон төх баярлалаа. За энэ нэвтрүүлэг дээр ингэж бас багштай хүндэтгэл үзүүлж ирсэн шавдаа их баярлалаа. За бүгдээрээ ажлын өндөр амжилт хүсье. За сайн санаа нэвтрүүлгийн маань ярилцлагын эхний хэсэг үгээр өндөрлөж байна. Тэгэхээр та бүхэндээ түүхэн баярын мэнд хүргэе. Тэгэхээр ажил үйлсийн өндөр амжилтыг хүсье. Юбистэгэсээр сайн нэвтрүүлгийг үзэж та бүхэн үргэлжлүүлэн хүлээн авч үзэж байна. Өнөөдөр нэвтрүүлгийн маань эрхэм үндэстэй зочид түүхт 70 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Улаанбаатар өртөөний хамт олон. За нэвтрүүлэг маань хоёрдугаар хэсгээрээ үргэлжлэх гэж байна. Тэгэхээр энэ хамт олонны одоо түүх зорилго одоо хүрсэн амжилтын тухай ярилцахаар эрхэм үндэстэй зочдыг Улаанбаатар өртөөний удирдлагуудын шийдвэрээр онцлон нэвтрүүлэгтээ урьсан. За энэ хэсгийн урилгаар Улаанбаатар өртөөний тээвэр зохицуулалтын орлогч даргаар ажиллаж байсан Ахмад Төмөр замчин, за Хүндэт Төмөр замчин иргэнээ хамт хүлээсэн байна. За сайн байна уу? Өртөө маань хүлээсэн танд баярлалаа. За хамт олондоо баярын мэдээлэл өгье. За та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. За тэмцээ хүлээж. За танд баярын мэнд хүргэе. Одоо энэ түүхт 70 жилийн ой гэдэг бол таны хувьд одоо чухам төрслөн одоо төлөөлөн хэлүүл тодорхойлон хэлүүл одоо ямар өдөр вэ? За баярлалаа. За түүх 70 жилийн ой гэдэг бол ер нь 70 жил гэдэг бол бас бага хугацаа биш. А тэр тусмаа одоо Улаанбаатар өртөөнд Улаанбаатар төмөр замда одоо нэг 40 жил ажилласны 36 жил ажилласан. Одоо тэрний 34 жил нь Улаанбаатар өртөөнд ажиллаж исэн хүний хувьд одоо бас маш сайхан одоо баяр байгаа. За энэ нийт хамт олондоо уу уугийн төмөр замчтай ахмадуудаа та бүхэндээ 70 жилийн ойн баярын мэндийг хүргье гэж бодож байна. За тэгэхээр Улаанбаатар өртөө маань 8 зүрлэг, 8 өртөөтэй. Тэгээд нийт бас 300 гаруй ажилтнтай. Та яг тоог нь мэдэж байна уу? Мэднэ. 350 гаруй ажилтнтай болсон байна. 350 гаруй ажилтнтай. За таныг одоо 34 жилийн өмнө ороход хэд вэ? За тэгэхэд би 1979 оны 4-р сард Улаанбаатар өртөөнд ирж ирсэн. За ер нь ажлын гараа минь Сүхбаатар өртөөнөөс эхэлсэн. За тэгээд ихэд ирэхэд бол энэ олон зөрлөг өртөө зөрлгүүд бол байгаагүй. Тийм зүгээр ерөөсө томоохон өртөөнүүдтэй 200 гаруйхан ажилчинтай өртөө мэн ч гэсэн одоо хүлээх явуулах замын маань тоо цөөтэй ялгалтын гэхдээ ялгалтын одоо энэ ийм л одоо ангиггүй ийм өртөө байсан. Монгол улсын хэмжээнд цор ганц байдаг дов гэд одоо юм их тийм сонин зохион байгуулалттай зүйлээ л одоо жирийн иргэн бидний хувьд бол тийшээ чөлөөтэй нэвтрэх боломж байхгүй. А гэтэл энэ одоо ажлынхаа
одоо болцоогоор тэнд очиж ажил үүргээр таны хувьд бол яг тэнд ажиллаж байсан уу? Тэгэлгүй яах вэ? Би ерөөсөө энэ 34 жилийн 14 жил нь яг энэ хөдөлгөөнтэй холбоотой ажил хийсэн. Улаанбаатар өртөөний жижиг гээд тэр хоёр давхарт байгаа олон одоо сайхан одоо бүлтэй замууд нь гэрэлтсэн энэ өртөөний жижиг. Би бол ойлгохгүй байлээ тэр замыг хараад. Тэрэнд 3 жил ажиллаад тэгээ 1981 онд давын диспетчер, сэлгээний диспетчер гэдэг одоо нэршлэрээ сэлгээний диспетчер. Бид бол давын диспетчер гэж ярьж ирсэн. За энэ дээр одоо бас 10 жил ажилласан юм байна. 1993 он хүртэл энэ дав дээр ажиллаж тэнд одоо ирж байгаа бүх галтрагнуудын чинь хүлээ авна, явуулна, задлан, тараан одоо хүлээ авахч. Одоо нөгөө найруулна гэж байгаа шүү дээ. Найруулах ажлыг чинь давын диспетчер. За зөвхөн өртөөнийхэн биш л дээ. Тэнд чинь техник үйлдвэрийн газрын хүмүүс байна, холбоочд байна, замчд байна. Энэ бүгд нэгдчихэж тэр одоо галтрагийн чинь найруулах, хүлээ авах, бүх аюулгүй явуулах энэ ажлыг хангаж хийжсэн да. Сөхөөл уншиж хахт анхны он жилүүдтэй одоо орж ирсэн шүнийн цагаар жишээлбэл галт тэрэг орж ирлээ гэхэд болон керосинэнд инлүү бариад одоо тэр зогсох хөдлөх тэр командыг өгчээсэн. За диспетчер одоо төмөр замчд хоорондоо одоо холбоо байхгүйгаас одоо заавал бичилж очиж одоо команд өгдөг байсан эдэр гэд хэдийгээр одоо тийм болох хэдий ч гэсэн тэр бол түүх юм те. Тэгээ ийм одоо өнөөдөр ингээл харахад аргагүй одоо дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн тийм техник технологиг манай төмөр зам өртөө ер нь бүрэн нэвтрүүлж чадсан байна уу? Надад бол чадсан санагдсан. Чадлагаа яах вэ? Ер нь бид нарыг ирэхэд 70-аад он, ер нь 73 онд сургалт ирээл 77 он хүртэл чинь бас дадлах хийжсэн. Тэр үед ерөөсө замын урд хэсэг чинь тэр чигээрээ одоо цахилгаан төлөвлөлтөнд ороогүй, хагас автомат хариглуулалттай. Гэхдээ одоо нөгөө сэлгээний ажлыг бол дандаа гар дохиогоор өгнө шүү дээ. Урагшаа яв, ухар гэж зөвлөрийг гэдэг. Ерөөсөө энүүгээрэл бид нар чинь энэ маань бидний хэл тий тэгжил явж исэн. Тэр керосиний панаар гэдэг бол бидний үед байж л байсан. Тий. Тэгэл бас 80 оны нэлээд сүүлээр одоо бас холбоо хэрэгслийн сайжирсан. За бас хоорондоо ч гэсэн одоо нөгөө сэлгээний ажлыг чинь хөнгөвчлөхийн тулд бүх арадио станцуудаа болсон. За өртөө хоорондын холбоо ч гэсэн шинжлэгдсэн. Тэгээ өнөөдөр харахад бол ер нь бүх юмнууд цахимжтсан. Миний дав дээр ажиллаж байсан үед чинь ирж байгаа галтрагны бүрэлдэхүүний чинь бүр одоо найрлагаар нь шууд хардаг болчихсон. Хаана хэний ачаа ирж гээд би яаж тэрийгэ төлөвлөх вэ гэдгээ харах боломжтой болчихсон. За илгээгч хүлээ авахчудаа нөгөө мэдээллүүдээ бүрэн өгдөг болчихсон. Ийм сайхан болцсон байсан. Бас баяртай байгаа ингээд энэ сайхан одоо дэвшил хөгжлийн үед одоо бас энэ хамт олонтойгоо ингээд ахмад ч гэсэн ингээд яриад бас ажил төрөлтөө танилцаад бас уулзаж уучраад ингээд явж байхад бас энэ олд амжилтыг хараад бахархч л байдаг. Диспетчерийн ажил, галтрагын найруулагчийн ажил, оюуны ажил уу, биеийн хүчний ажил уу та юу гэж боддог вэ? За диспетчерийн ажил гэдэг чинь ер нь оюуны харахад одоо найруулагч гэдэг чинь нэг вагон зүгдээл одоо галтраг холбоолоо одоо салгаад ингээд байгаа юм шиг энэ оюуны ажил шүү дээ. Угүй тэр чинь одоо яаж хурдан явуулах уу? Яаж одоо бид нар салбар замаас нь татхаас нь эхлээд би ингэ чинь хэдэн цагт явуулах вэ гэдэг хаанхын ямар байрлалтай байгаа үлээ гэдэг. Тэгэхээр энэ бол оюуны ажил шүү. Би бол тэгж л айлгадаг. Ажил үйлчлэгээнийх нь хувьд одоо бас рекорд гэж байдаг юм бэлээ. Тэ? Одоо байдгүй яах вэ? Таны хамгийн өндөр одоо галтрагийг зохицуулсан тооцоо ямар байна? Ээлжиндээ одоо ер нь хөдөлмөрийн бүтээмжийн чинь вагон явуултаар одоо хинждэг төмөр замд бид нар ч гэсэн вагон явуултаар цалинждаг. Тийм учраас болохоор бас ээлжиндээ аль болохоор л олон галтрагийг хүлээж авч надлаж найруулж тэр хэмжээгээр явуулахыг одоо ирмэлцдэг. Тий. Тэгэхэд рекорд гэж ярьснаас гинтгэн санаанд орж байна. Намайг давын диспетчер байхад явуулт хоногийн нэгцээ ээлжээрээ би даваан юм гэдэг диспетчертэй нэг ээлжинд ажилладаг байсан. За ингээд бол 1080 вагон явуулсан юм. Вагон явуулалтаар шүү дээ. Рекорд 85-6 онд гэж одоо хүртэл энэ маань эвдэгдээгүй байгаа гэж хэлсэн. Би бас тэрэн дэх баяртай байдаг шүү дээ. Түүхэн таах гэж боддог тий. Би энийг бас л сурчлах хийгээл явж байхдаа рекорд гэж байдаг л гэж сонсон. Таныг энэний эзэн гэж мэдээгүй шүү. Баяр хүргэе тань та. Баярлалаа. Бүсгүй хүнд ер нь хэр хүнд ажиллав?
ер нь төмөр замын салбарч одоо нийгмийн тал руугаа бүсгүүчүүд бол их байдаг шүү дээ, тийм. Төмөр замын одоо салбарт харьяалагддаг эмнэлэг, сургууль, цэцэрлэгт бол бүсгүүчүүд ер нь бараг 90% та байгаа. Одоо та бүхний ажил бол их хүнд санагддаг. Өртөөний хувьд ер нь бүсгүүчүүд хэдэн хувийн нэзэлт юм? Давын диспетчер гэхэд 4 хүн байхад тэрний чинь одоо бол 2-3 нэмэгтэй. Ер нь 50-50% байгаад байна. Миний үед ч гэсэн бас тийм л байсан. Тэгээ ер нь хүнд шүү. Угаасаа бид чинь цаанаасаа бас бэлтгэцсэн улсууд юм шиг байна шүү дээ. Эмэгтэйчүүд гэдэг чинь тийм. А тийм ч учраас нэг их хүнд гэж бодож байгаагүй. А ер нь ээлжийн ажил бол бас ажил амралтынхаа дэглэмийг зохицуулах, хар гэрээ зохицуулах, а ирээд ажил дээр одоо бас нойр мөглөж нэтрэ болж ажлын алдаа энэ төр гарахгүй ажиллах бас л одоо энэ шалгуурыг давж ажил энэ ажил дээр ирдэг. Ялангуяа эмэгтэйчүүдийн хувьд бол энэ сэтгэл зүй альч талаараа бэлтгэгдсэн л байдаг. Ер нь төмөр замын эмэгтэйчүүд бол хатуучлалтай ийм л өмсөлт гэж боддог шүү дээ. За энэ хатуучлалтай ажлыг зааж чиглүүлсэн багш нь ямар хүн байв? За Улаанбаатар өртөө данк ирэхэд бол урт насан гэдэг өртөө нэгжээр байла. Замын одоо 5 удаагийн авраг. За хүндэт төмөр замчин тэр үед чинь хүндэт төмөр замчин гэж маш цөөхөн байсан. Тэгэхэд миний багш одоо хүндэт төмөр замчин маш зарчимч ийм хүн байсан. Олон юм ярихгүй. Ярууса маш их имээдэг байсан. Ярууса ингээд дагалдаад байж хахад гарч бие засахаасаа хүртэл одоо багшаасаа хэлж чадахгүй ингээд одоо тэгжил сурсан. Тэр хүний одоо бас ачаар өнөөдөр бас энэ мэрэгчлэлтэй бас амжилттай ажиллаж бас дараагийнхаа ажлыг одоо хүлээж авч ажилласан гэж ингэж урт насан багшаараа одоо бас үргэлж бахархаж явдаг да. Шав. За шав байгаа байгаа. Бид нар чи ер нь тэгэл нэг ажилласаа гараад нөгөө ажил руу шилжиход тэр хооронд шинэ хүмүүс ирээд үргэлж сэлбэгдэж идэг юм чинь шав нартай. Ялангуяа одоо хөдөлгөөн дээр ажиллаж байхад бол олон шавтай. За нэг эрх мөнтөд зочны нэвтрүүлэхдээ өгтөө байдгүй. За өнөөдөр эрх мөнтөд зочны маань шав. За Улаанбаатар өртөөний тооцооны оператор Алтан гэрлийн Уянг багштай. Яна нэрлэх хүн байна гэж хэлж штеп. Би ч одоо мэрчээсээ гэж бодож байна. Оо бай. За. За бай. За голын самтаа тавиад яриага өргөжлөө tie. Энэ хүний кассерээр авч явахдаа бичгийсэн юуг нь харж авч ирсэн яа. Энэ гоё өчгт юм байна. Хацааны олсоо гэж. Тийм, ер нь манай яг мэрэгчлийн хүн л дээ. Үзэгч та бүхэн UBS телевизээр сайн уу сайнаа нэвтрүүлгийг үргэлжлүүлэн хүлээн авч үзэж байна. Энэ хэсгийн маань зочин хүндэт төмөр замчин Эргэнэ Ханд. За бидний ярилцлагын дундуур бас эрх мөндтэй зочин хүрэлцэн ирлээ. Шавийн хуваар. За Улаанбаатар өртөөний тооцооны оператор Уянг. За урилгын маань хүлээ авч хүрэлцээсэн танд баярлалаа. Баярын мэнд төргий. Баярлалаа. Ингээд бас хамт олондоо Улаанбаатар өртөөний 70 жилийн аяар баярын мэндийг хүргье. За. За зочноо урихын өмнө бас шав нарын хэлүүллээ. Тэгээ аргагүй нөгөө олон шавтай хүн тэр дунд бүгдийн тооцох бол бас аюултай. Тэгээд ээ Уянг гэж хэлчээсэй л гээд бодчихлаа. За багш шавын барилдлага ер нь хэдэн жилийн өмнө хэрхэн ямар албаар холбогдчихэ? Би 1995 онд Төмөр замын коллежид төгсөөд анх Улаанбаатар өртөөнд байсан ажил амьдралынхаа гараа эхэлсэн. Ажил амьдралын гараа эхлэхэд энэ манай багш Эргэнэ Хан таврын контор эрхлэгчээр ирсэн. Тэндээс эхлээл ачаа тээвэртэй холбогдоод багштайгаа холбогдсон да. Тий, ачаа тээврийг би чинь 14-15 жил хөдөлгөөний ажил хийж байгаад л гэнэтхэн л ачаа тээврийг шилжсэн. За тэгээд ачаа тээвэр дээр эрхлэгч нэг 8 сар хийгээд 1999 оны 2-р сард ачаа тээврээс оролцож ирсэн. Тэгээд нөгөө боловсон хүчин ингээд бусад албан тушаалтуудаа сонгох ажил гарна. Тэгэхэд нөгөө компьютер энтер байхгүй бүх юм гараад тэгээд ерөөсөө тэнд чинь ингээд харж байгаа юм чинь за одоо кассер хэнийг болох вэ гэдэг. За тэгээд ингээд харж авсан чинь маш гоё ичгтэй. Тэгээд ялангуяа тэр тооц цифрийг бүр их тод аягүй сайн бичнэ. Тэгэхээр ерөөсөө тэр нэг ёсны санхүүгийн ажилтан байхгүй юу? Тийм учраас бид одоо Уянгаг кассер тооцооны ажилтан одоо болоход бэлэн юм байна гэж ингээд сонгож явж исэн. За энэ ч одоо бас алдаагүй. Энэ маань одоо маш сайн ажиллаж байгаа. Бичгийн хэвээр хүнийг тань гэдэг тэгвэл бас онсон л үг юм байна тийм ээ. Бас тэрэнд бас юм харагддаг. Тийм бичиг гэдэг бол тогтмортой их сайн хайтайхан бичнэ гэдэг бол нэг тийм тайван юмд одоо тийм хаан биш ханд тийм чанар бас энд байгаад байдаг гэж би бол тэгж боддог тийм. Ер нь олон талбарт одоо
багшавийн харилцаа бол яг тухай өөрөөрийн мэрэгчлээс шалтгаалаад их өөрөөр үүдгэл те. За телевизийн бидний хувьд бол багш нар ер нь жоохон хатуу талтай байгаад идэг. За ер нь төмөр зам мэдээж хариуцлагатай талбар алдах хэрэг байхгүй. Багш ер нь ямар багш бэ? За чиглүүлэхтэй. За чиглүүлэх ер нь их өндөр шаардлагатай хатуу. А нэг хэлсэн үгээ үүрэг даалгавраа эргээ шалгадаг. Тэгээд хэрвээ чадахгүй бол заа зааварж яаж тэрийг ер нь тэгээд сурхаас наашил ер нь тэгээд тавьдгуул тийм л одоо бишсэн. Нэг хэлж үзэн, хоёр хэлж үзэн. Өөрийн одоо бас энэ ажиллаж байгаа хүмүүстээ сайн сургацсан байх юм бол дадлагжуулсан байхад бид нэр өөрөө тав амглан ажиллах хэрэгтэй байхгүй юу? Эднэрийгээ сайн сургах л одоо хамгийн чухал. Төмөр замд бол ерөөсөө тэр л дээ. Сургалт сайн бол тэр хүмүүс тэр хэмжээгээр л эхнээсээ л зөв хөвшлөөр л одоо сургацсан байхад тэр чигээрэл жинхэнэ одоо төмөр замчин болж хүмүүждэгэл гэж ингэж ойлгохдаг тийм. Тэгжэл жаахан нэлээ хатуу байсан гэж хүн болгол хэлж байгаа байхаа тийм. Тэр үнэндээ миний багш яг тийм байсан. Би багш гээл одоо багш болсоо гэж ингэж ойлгохдаг өөрийгөө. За шавин дараагийнхаа хүмүүсийг бас тэгж билдэх байна. Тийм. Зарчим гэдэг бол тэгэл үргэлжлэлтэй шүү дээ. Яс жирэмдийг хаанаасаа төрүүлж ажлыг хийх хэлэхэд эмхцэгцэн хаанаа ажлыг яаж түргэн шуурхай хийх үү гэдэг бүх юм одоо үе үеийнхээ дараагийнхаа чадвартай боломжлал л байна. Тийм. За тээвэр зохицуулалтын алд, зохион байгуулалтын алд гэдэг бол одоо Улаанбаатар өртөөний хоёр тулгуур алдны нэг шүү дээ яа харахгүй те. Тэгэхээр өнөөдрийн энэ албыг хариуцаж аваа хүмүүстээ бас баярын мэдчилгээ төвшүүлээд ярьслахынхаа энэ хэсгийг гурлаа өндөрлөө. Улаанбаатар төмөр зам гэж энэ сайхан их айл тэр тусмаа Улаанбаатар өртөө гэдэг энэ үе үеийн одоо энэ сайхан уламжлалтаа энэ хамт олонны дунд ажиллаж, хүмүүжиж, маш их юм сурж энэ ууган өртөөний маань түүх 70 жилийн ой болж байна. Тэгэхээр энэ 70 жилийн ойг тохиолдуулад тээвэр зохион байгуулалтынхаа алууны нийт одоо удирдлага бүрэлдэхүүн та бүхэн болон за үе үеийн одоо Улаанбаатарчуудаа баярын мэнд хүргэж сайн сайхан бүхнийг хүсэн ирээё. За тэгэхээр өнөөдөр бол та бүхний баярын өдөр. Тэгээ баяр гэдэг бол мэдээж дуу хууртай байх ёстой. Тэгэхээр яг энэ мөчид сайн сайнаа нэвтрүүлэхийн урилгаар танаа одоо бас хамт салбраас төрөн гарч байгаа цоошин хамтлаг буюу цахилгаан өгчмийн аян хамтлагийн залуу уран бүтээлчид та бүхэн зориулсан дуу хураа хүргэхээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд студидтэй хэдэн ормын дараа иргэд олцъя. За, нэвтрүүлгийн маань яг энэ цаг мөчид үзэгч та бүхэндээ нэг эрхэм үнэтэй уран бүтээлчдийг танилцуулж байгаадаа таатай байна. За, ер нь монголчууд бол сайн мэднэ. Одоогоос бараг 30 гаруй жилийн өмнө 80-ад оны дундуур Төмөр замын ногоон гэрэл гэдэг хамтлагийг бол маш сайн мэддэг. За, энэ хамтлагаас уран бүтээлийн гараагаа эхэлсэн харан хамтлаг өнөөдөр за, ердөө хэдэн хоногийн өмнө одоо хоёр гавьяаттай болсон. Ийхүү харан хамтлаг Монгол улсын гавьяатан хамтлаг боллоо гэсэн. Тэгэхээр та бүхний дундаас ажил амьдралынхаа гарааг эхэлсэн энэ сайхан уран бүтээлчид өнөөдөр урлагийн талбартаас амжилттай явна. За, тэгвэл яг одоо сайнаа нэвтрүүлгийн энэ тайзнаа ногоон гэрэл хамтлагийн одоо үндэс суурин дээр байгуулагдаад удаагүй байгаа цахилгаан өгчмийн аян хамтлагийн залуу уран бүтээлчэд хүрэлцэн ирсэн байна. За, ингээ миний баруун талд цахилгаан өгчмийн аян хамтлагийн ахлагч Жавхлан Төгс өргөдөө ирсэн байна. За, юун төрөнд баярын мэнд төргий. За, ингээ Улаанбаатар өртөөнд өртөөний 70 жил болж байна. За, байгуулгын хамт олон болон захиргааны хамт олондоо бүгдэнд нь ажлын амжилт болон 70 жилийн өмнө баярын мэндийг хүргэе. Та бүхний маань хувьд бас цаг наргүй хариуцлагатай ажлынхаа хажуугаар бас залуу хүмүүсийн хувьд бол уран бүтээлээ бас цаг зав гаргах юм байна. Мэдээж Улаанбаатар өртөөний залуучууд юм чи одоо яг эрхэлдэг ажлын байрыг бас танилцуулбал бас сонирхолтой байх гэж бодож байна. За, би улаан аян хамтлагийн одоо ахлагч Улаанбаатар өртөөний туслах найруулагч Жавхлан Төгс гэсэн юм байна. За, манай хамтлагийн туслах дуучин Ган Хоёг гэдэг Улаанбаатар өртөөний найруулагч гэдэг хүн байгаа. Хоёр дуучин маань нэг учрал гээд Баахангаа өртөөний туслах жижүүр байгаа. За, тэгээд Хүүшгийн жижүүр Үлзий долгор гэж хүн байна. За, Баасгатарчин Баянмаа гэж манай Баасгатарчин байна. Бөмбөрчнөр бол Уран Тогс гэж байна. За, Калавч дээр нь одоо Батмигмөр гэж хүн байгаа. За, ингээ манай хамтлаг одоо 7 өдрийн бүлгүүнтэй 5 сар 13-нд байгуулагдсан байгаа. За, тэгээ манай энэ хөгжмийг авахд Улаанбаатар өртөөний бүх ажилчид болон
захирга, хүүе одоо бүгд тус дэмжсэн байгаа. За та бүхэндээ бол манай хамтлагийг байгуулахад энэ бүх тусалцааг үзүүлсэн баярлалаа гэж хэлмээр байна. За ингээд цахилгаан өгчмийн аян хамтлагийнхан маань Улаанбаатар өртөө гэдэг сайхан уран бүтээлийг та бүхэнд зориулан за үзэгч түмэнд маань бас хүргэнэ. Улаанбаатар өртөөний ногоон гэрэл хамтлагийн одоо суурин дээр байгуулагдсан
Заврын сангаа өртөө эхлээд одоо хагас жилийн хугацаа өнгөрж байгаа. Залуу уран бүтээлчдээ амжилт хүсье. Тэгээ Улаанбаатар өртөөнийхөө дуу та бүхэн бүгдээрээ сайн мэдэх бах тий. За тэгээ сайн нэвтрүүлэх юм аа дараагийн хэсгийн эрхэм хүндтэй зочин хэдэнэ суудлаа эзсэн байна. Энэ удаагийн зочин Улаанбаатар өртөөний эвүрчин Инх Баяр хэлцээрсэн юм аа. За тань баярын мэнд төргий. За хамт олондоо баярын мэндчилгээ төшөөлхийг үргэлж. За 70 жилийнхээ тухай 7 оны дараа 70 жилийнхээ төлөвлөж байгаа хамт олондоо баярын мэнд төргий. Сайн уу сайн нэвтрүүлгийн зочдоор онцлсан одоо 3 хүний нэг бол та байна. Тэгэхээр энэ бол танай хамт олонд таны одоо ажилласан он жилүүдийн үр бүтээлийг үнэлсэн хэрэг гэж ойлгож байна. Энэ урилга юу нэг очиход ямар санагдав? Урилгыг хүлээж аваад бас их сайхан сэтгэл төрөлтэй хамт олон бас даваа ингээд бас тавьдаг энэ байдлыг хөдлөлт олсноо хэвчээс байсаа. Тэгээд хамт олондоо одоо Берлин 70 жилийн байдлыг мэдэх үргэ. За. Ивүрчин гэхээр одоо яг ямар ажил вэ? Үзэгч хүмүүс маань бол бас шууд оноож мэдэхгүй байгаа. 98 онд 1 сард Улаанбаатар төвшөнд байх ажилд ороод Ивүрчин гэдэг ажил дээр очижсэн. Тэгээд өөрөөс тэрийг мэддгүү. Мэдгүй. Тэгээд ямар ажиллаас мэдгүй. Тэгээд болсооч таасрунга. За чи бол ингээ Ивүрчин гэдэг ажил нэ. А тэр ажлыг бол одоо их тийм хариуцлагатай одоо мэдрэмжийн ажил. Тэгээд одоо энэ ажил одоо ийм ажил гэдэг юм аа энийг одоо манай хөртөний одоо бас тохойдоо бас холбогч найруулж бүх юм хийчихсэн. Тим усууд одоо жоохон нас тогтоод ирэхлээр хийдэг. Одоо нэг ийм ажил хий. Тэгээ одоо чи ийм ажил хийнэ гэд анх очиод нөө бид яг богоныг бол мэдээд байгаа. Ерөнхийдөө төрлөө бол мэдээд байгаа. Тэгтээ одоо тэр юур яадаг одоо тэр дав дээрээс одоо ялах дав дээрээс одоо ингээд одоо цэцгүүргүү одоо хөдлөх хөдлөхөн одоо ачааны угаануудыг өгөхөд явуулдаг. Тэр бол анхаарад үйсэн. Санаагүй. Сонир байгаад санарч ирсэн л да. Аха. Одоо би энэ том төмрийг чи яаж зогсоох юм бэ гэж бодож байна. Тэр өндөр газар дээрээс одоо өндөр тодорхой өндрөөс тэгээд 3 4-өөр 5 6 газар ингээ өнхрөл ороод ирч байгаа. Тэрний дугуун дор нь эвүүр төмөр хийж одоо хурдын зөөлрүүлж одоо автомашин дээр ирэх юм бол тормоз хийж. Тормоз. Тим ажил хийдэг л дээ. Тэгэл анх одоо их сандарч ирсэн одоо яандаа гэж бодож ирсэн. Тэгээд багш маань одоо бас команд багш байсан. Тэгээд одоо бүх юмыг одоо эхлээд шуу тавиулахгүй тийч ингээ харуулна. За ингээ вагоноос айчж болохгүй шүү сандар ингэж болохгүй багш маань их сайхан одоо их тайвшруулж байгаа л. Тэгэл одоо юуур тавиулж ирсэн. Тэгэл анх ер нь одоо ихний 7 хоногт бол их сандарт өгсөн. Тэгээд сүултээ яг сурсан. Тэгэл одоо тэр юуч гэдэг ажлаа 22 дахь жилдээ одоо хийж байна. Тэгээд яг л зөв болчих. За тэгэхээр үзэгчт маань бас сайн ойлгохдохгүй байж магадгүй яг энэ мөчөд хоёлаа яг ямар ажил юм гэдгийг түгэл дэлгэцэн дүрсвчлэгээр үзэгчтэй үргэлжтэй хөө. За хоёлаа түр ийшэ босоод зогсъё. За Улаанбаатар өртөөний за ер нь Монголын төмөр замд зөвхөн Улаанбаатар өртөөнд ердөө 16-ын эвэрчин байдаг. 14. Эвүрчин гэдэг альбан тушаалтан байдаг гэн. За эдгээр хүмүүс маань чухам юу хийдэг юм бэ гэдгийг дэлгэцэн таарай. За энэ зүтгүүргүй орж ирж байгаа гал дээр хэдэн километр цагийн хурдтай орж ирэх вэ? Энэ дунджаар нэг 10 15-та энэ орж ирж байгаа. Тэгээд бид нар болохоор эвүр тавихтаа бол вагоноо зөөлрүүлэхдээ энэ 5-аас 3 км цагийн хурдтайгаар зөөлрүүлэх тийм үүрэгтэй. Энэ ном дээрш дүрмдэж тийм. Тэгээд одоо энэ ачаа одоо вагоноо гүйтэхгүй тийм хурд тохируулах хэрэгтэй тийм ажил л та бидний ажил. Тэгээд
14 хүн хийдэг өөр аж ахуйтай байхгүй тав гэдгийн дотонд баг өвөрлөлт юм даа тийм. Яагаад өвөрээр зогсоож байгаа юм гэдэг асуулт гарч ирж байна л да. Одоо зүтгүүр одоо аваачаад ингээд зам дээр нь ингээд 50 одоо энэ яагаад юм бэ? Энэ зохион байгуулалт манай давын чи юусоо утга нь орж исэн галт тэргийг одоо англин задалж ялгаж одоо найруулж тараас 50 хэн тэргээд ажлууд хийдэг шүү дээ. Тэр ажлуудын ийг одоо хийхин тулд одоо өвөр тавьснаар асар их хугацаа хэмждэг. Цаг хугацаа хэмнэн замаа тий замаа ангилж одоо ингэж тэн байгуулгаар ачаагийн одоо энэ зам руу одоо ямар нэг байгуулгын ачаад дараачихт нөөр зам ингээд зам руу ингээд ялгаад ингээд тавихад л хугацаа их хэмдэг юм л ажил. Та түрүү хэлсэн шттэ мэдрэмжээр л хийдэг ажил та гэдэг. Тэр мэдрэмжийг яаж сурах вэ? Аах ингээд багш л одоо заажснаар тэгэл одоо чи юусе энэ богоныг ингээд дов дээрээс ингээд ирж байгаа богоныг харна. Зөвч яг мэдрэмжээр л харна шүү дээ. Тэгэл хараа тэр хурд одоо тэдний километр цагийн уртаа ирсэн. За чиний энэ вакцинад нэг юу тавина? Эхний хавирыг. А тэгтэл чиний тодорхой хэмжээ зөөдөн шүү дээ. Тэгэл ингээд яг тэгэл сурууч юу тавьсаар байгаа л тэгэл 5 км цагийн уртаа л болгоно. А 5 гэдгийг бид нэр яаж мэдтгэв үү гэсэн. Богоноо дага алхна. Эвгүүрээ тавьж явж байхдаа алхаа явж идэх байхгүй. Тэгээ алхаа явж байхдаа бидний ширүүн жоохон явган ууны ширүүн алхаа 5 км цаг. Яг тэгэж баримжаална. А тэрнээс чинь дав дээрээс бол хэдэн ч км цагийн уртаа яг 20-оос дээш шидэн гэж байхгүй. Тэгээд тэр 15 цаг шидчихэж байгаа. Явуулчихж байгаа. Тэгээд тэр хэдэн ч богоон байж болно. Бас ихдээ 10. Дээд тал 10. Цуваагаараа орж ирэх юм шиг. 10 богоо салгаад явуулчихна. 5 ч явж болно. 1 ч явж болно. Яг тэр 6 өөр тавиад дуусгад л яг 5 км цагийн уртаа л явах шүү дээ. За, Монгол улсын хэмжээнд байгаа 14 хүн өвөрч юм аа амь нэгтэй байхаа. Тийм үү? Хэр хүндлэгдэх вэ энэ альбомд? Ер нь аль насанд нь хамрагдаж байна та одоо? Би одоо хамгийн залуу шүү дээ. Одоо хамгийн залуу өвөрч нь хэдтэй байна? Одоо хамгийн залуу нь 28 байх. Тэгэл тэр залууд бол одоо мэдрэмж бас зааж өгөөл гэж байна. Зааж өгөөл гэж. Аа. Одоо аягуулаа шам маань орж ирэндээ бодож сууж байна уу та? Бодож байгаа ч. За, сайн нэвтрүүлгийн одоо энэ хэсэгт бас зочинд маань хүндэтгэл үзүүлэхээр эрхэм хүндтэй зочин хүрэлцэн ирсэн байна. Энэ альбомд хамтран зүтгэж байгаа Долгор сүрэнгийн Даваа сүрэн, Улаанбаатар өртөөний Эвүрчин. За, сайн байна уу? Хүрэлцэн маань дуусан танд баярлалаа. За. За, баярлалаа бид үргэлж. За, энэ цодол тавиад гурлаа яриага өргөжлүүлье. За, нэвтрүүлгийн маань энэ хэсгийн зочин Улаанбаатар өртөөний Эвүрчин инх баяр. За, хамтран зүтгэгч Даваа сүрэн маань дөнгөж сая нэвтрүүлгийн маань урилгаар хүрэлцэн ирлээ. Айн баярын минь төргий. За, хамт олондоо баярын мэдчилгээ төшөлгийг өрж дээ. За, уй уийнхаа Улаанбаатар өртөөний 70 жилийн өмнө баярын мэндийг үргэж аз жаргал сайн сайхныг хүсэн ирээ. За, маш их баярлалаа. За, та бас урьж оруулж ирэх юм өмнөх яриа сонсч байгаа тэнд. Сонсч байна. За. Монголын төмөр замд одоо ердөө 14 хүн байгаа эвэрчний нэг та юм байна. Та бол бас мэдрэмжээр ажиллаа энэ үс. Мэдрэмжээр ажиллая. Тэгээд би холбогч найруулагч хийж байгаад эвэрчэн альбом төсөл дээр өгсөн. Аа тэгээд бас л намайг энэ найз маань хүлээж авсан. Одоо багш л гэсэн үг. Одоо багш л гэсэн үг юм байна тий. Аа тэгээд анх эвэр тавихыг зааж өгч байсан. Аа би бол одоо холбогч найруулагчаар ажиллаж байхдаа бол эвэрч тгээ харддаг байсан. Тэгэхээр ажлынх нь одоо зовлон жаргал тий хэцүү хөдөөг л мэддэгэл гэсэн үг бахан байна тий. Гадлж байсан. Аа тэгтээ арай яг бичлээд нарийн гэж шаардна гэж ойлгоогүй. Цас бороо шуургатай үед одоо тэр мэдрэмжэд бас өөр зүйл нөлөөлөх бах та тий. Тий, байна. Одоо цас орхлоор нөгөө богонод маань юусе явахгүй цас орхлоо. Зуураад байдаг юм. Тий, зуураад явдаг. Аа, тэгээд цас нь зогсохлоор гусаад байдаг. Бороо орхлоор гусаад дийлддэггүй. Бороо зогсохлоор нөгөө зам зэрэг бас зуураад явдаг. Тэгэхээр хамгийн гол нь одоо тэр ачааны богоноор чи ирж байгаа олон төрлийн ачаа бараа явж байгаа шүү дээ компьютер. Тэр бүгдийг л одоо ямар ч одоо айлгүй одоо гэмтээхгүй одоо тэгж л бас ажиллах гэдэг хамгийн гол үүргэл тэр л дээ. Замын арчилгаагаас хариуцж ажилладаг. Тэр яг үүргэсдэг тэр зам замаа олсон ч бас аа бүр гусаад байвал ин сасгана. Аа
одоо босгүй бол тослож идэх юм уу тийм ингээд бас арчлал яа. За тэгэхээр нэвтрүүлгийн маань энэ хэсэгт одоо өргөдөх хоёр зочны маань хамт олон нь бас надад зөвлөсөн. Би бол одоо та бүхнийг сайн мэдэхгүй учраас бас нүдэ олсон сонголт хийхтэй бол бас хамт олонных нь одоо тусалцаа дэмжлэгийг я харахгүй авсан. Одоо нэг сайхан онцлог байт юм билээ та хоёрт. Мэдээж энэ одоо хашж байгаа албан тушаалын хувьд адилхан. Мэдээж ажлынхаа зовлон жаргалыг мэдж байгаа. Төрөн бас хэлсэн 14 өвөрч манаас их амь нэгтэй гэсэн тийм. За дээрэс нь бас амьдралын их сайхан найзууд. Аа тэгээд нийгмийн одоо ач холбогдолтой бусдад туслах хүмүүнлэгийн тийм сайхан үйлс төр нь энэ хоёр маань их манлайж явдаг шүү. Тэгэл хамт олон зөвлөсөн л та. Олон жил сайхан үргэж чинь. Аа тэгээд манай энэ хоёр маань найз нөхөд олонтой. За энэ дотор нь одоо би нэг төрийн бас байгууллагын ажилтэг найзууд байна бас. Энэ гарын дүүтэй. Гарын дүүтэй. Асуумжийн газар төгсүүлж, нэг хүүхдүүдийн асуумжийн газар төгсүүлж, байр сан ядалж өгч гэсэн. Тийм. Ингээд хүмүүлгийн ажилд хаяа оролцноо. Бас ажиллагаа зам шилгүүр хүмүүлгийн ажилд оролцсон. Тийм. Даасрынтайгаа анх өртөөнд ороод танилцсан. Тэр өдрөөс хойш өнөөдөр хүртэл төрж байгаа найзуудтай. Тэгээ манай найзсаас гарын дүүтэй. Тэгээ ер нь ингээд хоббигаар нэгдцгийм билээ л дээ хүмүүс чинь. Тэгээ бас нэг нөхөр донд бид нар чи яг хөө тэгэл болох үтх одоо байгууллага одоо хад толн дугуй айдын тус бод яаж энэ асуудлууд байна шүү дээ. Тэгээ тэр хүмүүлгийн ажил мэл бид нар бас нийт оролцсон хэдүүлээ хамжиж тэмжээд найз зүгээр нийлж аваад оролцдог. Аа тэгээд одоо бид нар чинь 70 жилийн бас бүтээн байгуулалт гээд одоо өртөөн дээрээ бас олон сайхан ажлууд хийлээ. Тэгээд залуучуудыгаа бас чиглүүлж өгөө. Тэгээд дүүнэрээр хавтраа бид нар бас олон сайхан ажлууд хийсэн. Жаргал хуваалца амьдрийн алтан нүхөөд нинээ. За тэгээ мэдээж төмөр замын салбартай ажил амьдралаа холбосон өнөө одоо бас насны төвшөнд хүрсэн хүмүүсээс асуухан зүйтэй ах гэж бодож байна. Төмөр зам ер нь хүнийг яаж төлөвшүүлдэг вэ тий? Юу сургаж хүмүүжүүлдэг вэ? Ах, ингээд ажилд ороод би хүний нөөц одоо хүний нөөц гэж ярина. Лаасрын дараа дээр орж ирсэн. Тэгээд лаасрынгоо хэлжсэн. За чи одоо ингээд төмөр цааж Улаанбаатар төгөөд ингээд хайлт ажилд орчихно. Одоо энд одоо ажиллана гэдэг чинь бол цаг минутаар бүх юм хэмжигдчихэд ийм ажил учраас одоо энийг л одоо ягштал бийлүүлж ажиллана л гэдэг ийм захиж ирсэн л да дарга маань. Тэгэл одоо ороод одоо ажилд орсноос хойш тэгээд юм харж явахт бол манайх шигээс бүх юм гээд туйлтай дүрмтэй яг одоо ах тэгэл багшаа цааш юм тэгээд тэрүүгээр явна. Дээрэс нь хоол дүрмүүд одоо яг л бүх юм л одоо дүрмийн дагуу явах хэвээр. Яг л тэр хэмжээгээр л одоо бид нар одоо ингээд ажиллаж байна да. Одоо тэгэл хатуужил төвчээр хатууж дүмгтээ сурах зөндөө юм би ярьд. Төмөр замд ажилд орно гэдэг бол яг амьдралын нэг хэсгийг шийдэж байна. А тэгтээ энэ бол маш том нэр төрийн асуудал байна. Доктор сурчлалтаа олон жил ажиллана гэдэг бол хувь хүнээс маш их зүйл шаардаж байна. Энэ бүхнийг хувь хүн талаасаа би өөрөө хичээж байна. А төмөр зам өөрөө дүрм журмаараа зохицуулаад өгч байна. А ингээд би энд ажиллаж байгаадаа маш их бахархалтай байдаг. За нэвтрүүлгийн маань эрхэм хүндтэй зочид бол та бүхэн сасшгүй нэг хэсэг нь. Тэгэхээр үе үеийн ахмадуудаасаа өнөөдөр ажиллаж байгаа залуучуудаасаа төлөөлөл болгох нэвтрүүлэгт маань оролцуулсан учраас та бүхнээсээ бас 70 жилийн ойн баярын мэдчилгээг бас сонсмоор байна. Та бүхний гаярцлаханд орж. А Улаанбаатар өртөөний үе үеийн ахмадууд болон Улаанбаатар өртөөний үе үеийн залуу ажилчид та бүхэндээ ажлын их амжилт хүсье. Залуучууд ажиллаж байгаа хүмүүстээ анхмын хувь захахад Улаанбаатар өртөө төмөр зам бол хүний амьдралын одоо чиг шугам замыг заадаг одоо шулуун шугам гэсэн. Өөрөө хариуцлагатай, нэг журамтай байсан цагт бол төмөр зам хүний амьдралыг өөднө өргөдгөөс уруу нөргөдгөө гэж би ойлгодог. Насан туршдаа ажилласан учраас төмөр замдаа Улаанбаатар өртөөндөө хайртай. За ингээд бүх хүмүүс
залуучууд хизээч мартаж болохгүй, хизээч буруу хийж болохгүй, ямар дүрм жаягтай тэр өхнөө дааж мөрдөж ажиллаж байгаарэ гэж хэлсэн. За 11 сарын 7-нд Улаанбаатар өртөөний маань түүх 70 жил ёо төгөж байгаа. 19 оны эхний 10 сарын байдлаар Улаанбаатар өртөө маань тээврийн үндсэн ашигтын бүх үзүүлэлтүүдэд 100% давуулан илүүлэн ажиллаж байна. За эхний 10 сарын байдлаар бид төмөр цонда 52.5 тэрбум төгрөгийн тээврийн орлого оруулан ажиллаж байна. За нийгэмлэгийн 70 жилийн ой хүрээнд маш олон спорт, урлаг, ажил хөтөлбөрийн уралдаан зохион байгуулагдсан. А энэ бүхэнд бол Улаанбаатар өртөөний залуучууд маань хоцорч биш, хошуучилж, манлайлж оролцсон. За ингээд Улаанбаатар төмөр цомын захиргаа, Улаанбаатар төмөр цомын нийт хамт олон, тэрэн дундаа Улаанбаатар өртөөнийхөө хамт олон, за ажиллаж байсан, одоо ажиллаж байгаа залуучуудтай ар гэрдэн, мөн одоо хамтран ажилладаг харилцагч байгууллагуудтай Улаанбаатар өртөөний 70 жилийн өм баярын мэндийг хүргэе. За Улаанбаатар төмөр цомын ууган өртөө Улаанбаатар өртөөний 70 жилийн ой удахгүй болж байна. Улаанбаатар эсэргүүцлийн одоо нэг салаа болсон, за одоор бол салаа мочир болсон шугам замын хамт олон гэж хэдэ 11 өртөө зөвлөгөл байгаа. За энэ хамт олныг хамт төлөөлөөд нийт Улаанбаатар өртөөнийг хамт олон 70 жилийн ой баярын мэндийг хүргэе. За баярлалаа. Сайн сайнаа нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Та бүхэн бол өнөөдөр түүхэн аяга тэмдэглэж байгаа Улаанбаатар өртөөний 350 гаруй ажилтан албан агчдын мэдээ игнэнд манлайлан яваа хүмүүс гэж ойлгож байна. Та бүхэндээ ажил үйлсийн өндөр амжилтыг хүсэн ёроо. Тэгээ төмөр замчдын яруу ардар бадар тугай гэдэг сайхан үг гэдэг те. Энэ үгээр та бүхэнд дахин баярын мэнд хүргэж байна. За сайн уу сайнаа нэвтрүүлгийн өнөөдрийн тусгай дугаар үгээр өндөрлөж байна. Ирэх 7 хоног шинэ төчөнтэй сонирхолтой ярилцахаар эргээд уулзъя. Баяр та үзэгчтэй. Баярлалаа та бүхэндээ.